Улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Сумд үргийн иргэдийн төлөөлөлтийн хурлын 2016 оны ээлж сонгуульд техник хэрэгсэл хэрэглэх тухай улсын хурлын тогтоолын төслийн талаарх саналаа сонгуулийн ерөнхий ороноос 2016 оны 8 дугаар сарын 10-ны өдөр улсын хурлд ирүүлсэн төрийн байгуулалтын байнгын ороо 2016 оны 8 дугаар сарын 25-ны өдрийн хурлаанаар хэлэлцлээ. Сонгуулийн автоматжуулсан системийн тухай хуулийн 6 дугаар зүйлд сонгуулийн автоматжуулсан системийг сонгуульд хэрэглэх ашиглах талаарх шийдвэрийг улсын хурлд гаргаж байхаар хуульчилж өгсөн. Байнгын хорооны хурлааны үед улсын хурлын гишүүд асуулт асууж хариулт авч сандаа илэрхийлж байсан бөгөөд улсын хурлын гишүүн бат сандан 2016 оны улсын хурлын сонгуулийн үеэр сонгогчдын бүртгэлтэй холбоотой олон маргаан гарч байсан санал тоолох машинд сонгогчд болон эрх баригчдын зүгээс итгэл бага байсан зэргийг харгалзан энэ талаар цаашд ажлын хэсэг байгуулж судлахын зүйтэй гэсэн саналыг гаргаж байсан болно. Байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүд сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2016 оны ээлж сонгуульд техник хэрэгсэл хэрэглэх тухай улсын хурлын тогтоолын төслийн чуулганы нэгдсэн хурлаанаар хэлэлцүүлж батлуулахын зүйтэй гэж үзэж санал нэгтгээд тэмцсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2016 оны ээлж сонгуульд техник хэрэгсэл хэрэглэх тухай улсын хурлын тогтоолын төслийн талаарх төрийн байгуулалтын байнгын оронд гаргасан санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа. За